Агтүнийг танд төмөний домог ярьж өгье. Энэ төмөй гэдэг амт эрт төрдний одоо чадлтай сайхан гоё тийм амт юм. Жишээлбэл одоо Монголын одоо цаан юм да арслан цааны хүчтэй тийм амт. Тэгээд их гоё төмөнд одоо өвөр өгсөх, бурхан багшаас өвөр өгсөх сайхан гоё болгоцсон. Тэгээд усан дээр ирээд дуугаад тэгж явах даа чинь залтай бог ирээд би баруун газраас Харуул газраас нэг өөрсдөө бидний хүнд үзүүлж найрын дэчих. Өвөрөөс явах гэж байгаа гэж бичээ. Тэгээд энэ сайхан зүйл төгөөд өвөрөөс явах.